За улаан мотер хотоос гарч ирж байгаа хөдөлгөөнийг Монгол Улсын шадар сайдын 156 дугаар тушаалаар баталсан зорчигч тээврийг зохион байгуулах тухай төр жиurmийн хүрээн зохицуултыг хийж байна. Энэхүү журманд нийслэл хотоос гарах нэн шаардлагатай боيو ар гэрийн гачигдл оршуулагын үйл ажиллагаа биеийн ирүүлмент альбан томельтө иргэдий гаргаж байна. Мөн хүнс шатхуун тээвэр эм эмллийн хэрэгсэл хатлан тийжээлийн ачаа тээврийн үйл ажиллагаа зохион байгуулагдаж байна. Дээрх тохиолдолд иргэд зөвхөн PCR шинжилгээ өгөөд хариуг үндэслэлч хөдөө орн төхрөө орох болом За яг өнөөдрийн байдлараас нийсл хотоос гарч байгаа хөдөлгөөннөр Монголын шатар сайдын батлсан 156 дугаар тушаалгаар урдсан зорцогч тэврэг зөвхөн байгуулах төр журм гэж байгаа. За тэр төр журмын хүрээнд бол үйл ажил төгөөн байгуулж байна. За нийсл хотоос гарах иргэд бол зөвхөн нэн шаардлагатай буюу одоо ингэ гэдэг ар гэргийн гажигтл аршуулгын үйл ажиллагаа биеэр ирүүлминд алдан томилтоор одоо гэсэн одоо иргэдэг үл гаргаж байгаа. За мөн одоо энэ төр нэмэгдээд хүнс, шатхан, тэврэг энэ юм хийхсэл хатлан хийж ийл энэ ача тэр үйл ажиллагаа бол заохон болож байгаа. За нийс толтос гарч байгаа иргэд бол зөвхөн PSR шинжилгээ өгөөд тэр шинжлэгээ хариу өгүнсч өдөр өнөдөр нөтөх ажил заохон болож байгаа. За өмнө нь яг оо бид өнгөрсөн 7 хоногт бас орон нутгийн бас онцгой комиссуудтай хамтарч бас энэ Улаанбаатар хотод байгаа иргэдийн гарах ажлыг бас заохон байгуулсан байна. За энэ дээр бас хад орон нутгаас нийтийн твэрээр болон одоо хувийн твэрийг хэрсээр одоо аавах ирэхдийн ха судалгааг иргэлээд одоо нэгдсэн журманд одоо дэд PSR системэнд хамруулж байгаа бид аа ирэхдээ гарах ажлыг зөвхөн байгуулсан. За одоогийн байдлаар бол яг одоо өнөөдрийн 2 сарын 1-ний өдрийн байдлаар бол одоо орон нутгийн ирэхдийг тухайн одоо гээрийн хайгаар нь гарахгүй байгаа. Аймаг орон нутгийн онцгой консос одоо энэ шаардлагатай Амины төрөвнө хилдэг одоо альбан томолт одоо арга гэрний гачигд бие ирүүл мэдгэсэн шалтгаанаар авах иргэдэг биднес болоо одоо энэ аптерын шалгын өдрүүд босоор нэгтрүүлэх ажлыг зохион байгуулж байна. Зөв өмнө нь орон нутгийн онцгой хэмсин шуурхай штабуудтай хамтарч Улаанбаатар хотод байгаа иргэдэг гарах асуудлыг зохион байгуулсан. Ингээлтэй тухайн орон нутгаас нийтийн твэрэр болон ховийн твэрэн хэрэгслэр авах иргэдэгхээ судалгааг ирүүлснээр нэгдсэн журмаар PCR шинжилгээнд хамруулж гаргасан байдаг. Зөв өнөөдрийн байдлаар орон нутгийн хариалттай иргэдэ За өнөөдрийн байдлаар нийс хотын хэмжээнд батлагдсан тохиолдолд өнөөдөр 10 цагийн бадар шв 35 тохиолд нэмэгдээд нийт тохиолын тоо 980 боллоо. За 935 тохиолын одоо өнөөдөр 21 дуу хороо шөнийн зах хөдлөлийн төвдөр бас 8 одоо тохиолдол илэрсэн. За ер нь бол одоо нийс хотын хэмжээнд томоохон 6 голомт болоод байгаа. За энэ голомт төр бол одоо танталд судлааны ачлыг бол ингээд зөвхөн бололж байна. За ер нь бол одоо энэ чиглэлээр одоо бид бас а цаашда ер нь цагаан сарын үйл ажиллагаанд одоо бас иргэд одоо их асуулт асуудаг хөл өрөө тогтоох гэдэг асуулт энэ төрлөөр бол улсын онцгой, улсын шуурхай хэвш та, нийслэлийн онцгой, нийслэлийн шуурхай хэвш та бодо халбогдсон мэдээллийн байгууллаас нөхцөл байдлын талаарх эртний үнэлгээг одоо өчтөр хийлээ. За ер нь бол одоо өндөр өсөлтэй гэсэн одоо үнэлгээ гарсан. Энэ үнэлгээний дагаваас цаашдын харга хэмжээг бид бас төлөвлөө ажиллаж байна. Ер нь одоо энэ хөл өрөө тогтоох бүх нийтийн бэлэн байдлын зэргийг шилжүүлэх асуудал бол мэдээж а төллөгөөтэй судалгаатай тооцоото байж гэж энэ асуудал яригдана. За ямар ч хэлсэн одоо энэ 7 хоногт энэ асуудал бол шийдвэр нь гарчих واخа. За нийтлийн хэмжээнд нийт тохиолдлын тоо 980 олж Томоохон 6 голомт үссэн байгаа. Цаашид сар шинийн баярын өдрүүдэд авах арга хэмжээний тухайд Улсын онцгой комиссын шуурхай штаб, Нийслэлийн онцгой комиссын шуурхай штаб, холбогдох мэрэгжлийн байгууллагуудаас нөхцөл байдлын эрсдлийн үнэлгээ ихэд өндөр эрсдэлтэй гэсэн үнэлгээ гаргасан. За тиймээс хүл өөрө орой тогтоох бүх нийтийн бэлэн байдлын зэрэг шилжүүлэх асуудал төлөвлөгөө Ту тооцоо судалгаанд үндэслэлдэг учраа энэ долоо хоногт шийдвэр гаргах төлөвлөгөөтэй байна.